За өнгөрсөн хугацаанд манай цонгийн архын дүүрэгт боловсролын хөрөнгө оруулалтын ажил бол нэлээд хийгдсэн. Одоо миний сонгогдсон 7 хороонд гэхдээ нийтдээ 3 сургууль, 7 цэцэрлэг үйл ажиллагаа ашиглалтанд орсон. Тэгэхээр одоо Сумын газар сайдын тойрог дээрхтэл одоо 80 гаруй тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт, одоо миний тойрог дээр 75 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт гэдэг. Ерөөсөө дүүргийнхаа хэмжээнд бол 350 гаруй тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт бол хийгдсэн. Үүний одоо бас нэг 50-60% нь баг одоо боловсролын салбарт зориулагдсан гэж бас хэлж болно. Өнөөдөр ховын дунд сургуулиуд бол одоо энэ Кембриж хөтөлбөрийг хэрэгжүүлээ. Тэр IGCSE, A-level-ийн сертификатыг өгөө явж штэ. Тэгэхээр сонгийн архын дүүрэг дээр үйл ажиллагаагаа явуулж байгаа сургуулиудыг бид дэлхийн хэмжээний одоо стандарттай болох хэвээр. Барилга байгууламж ч тийм байх хэвээр. Тэгэхээр одоо сонгийн архны бүх сургууль 3 ээлжээс 2 ээлжээ шилжижлээ. Цэцэрлэг нь хүртээмжтэй болчлоо. Одоо бид нэр чанарлуугаа анхаарья. Өнөөдөр энэ 29-р хорооны одоо бидний хамт зогсож байгаа энэ 153-р сургууль гэж одоо манай Москва хороолт болвол олон жил энэ ажлыг одоо хийгнэ, эхлүүлнэ, энд сургууль барин, цэцэрлэг барин гэж олон удаа амласан. Тэгээд одоо энэ ажил хийгдэг үүдийг хүрсэн. Энэ удаа бол ингээд энэ манай одоо намын одоо олонх болсон энэ засгийн газрын үед манай энэ 153-р сургуулийг ашиглалтанд орж 9-р сарын 1-ээс энэ үйл ажиллагаагаа энэ сургууль маань эхлүүлнэ. Тэгээд бид үүнийг одоо боловсролын яамны лаборатори сургууль болгоод за тэгээд Кембрижийн хөтөлбөрийг нь хэрэгжүүлээд сонгийн архын дүүрэгт дэлхийн хэмжээний боловсролыг түгээн дэлгэрүүлэхэд анхаарч ажиллана гэдэг ийм бол бодолтой байгаа. Монгол Улсын Хурлын сонгуулийн 28-р тойрог. Сонгийн архын дүүрэгт Монголаар ди намаас нэр дэвшигч Улсын Хурлын гишүүн нийгмийн ардчлал Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч Ним Усрын Очрол. Сонгийн гаргын чууда хүчээ нэгтгий, багаар нь дэмжий.